Хүүхэд залуустаа энэ өдрийн мэндийг хүргэе. Монголын дархан цаазат газруудын нэг болох Хасагт хайрхан хэмээх гайхамшигтай үзэсгэлэнт газрын талаар ярьж өгье. Тухлан сууж таалан болгоно уу? Манайхан like дарж subscribe заавал дараарай. Хасагт хайрхан уул нь Говь-Алтай аймгийн Шарга Жаргалан сумын нутагт их нууруудын хотхор руу гүн түрж орсон Алтай салбар уулсын нэг билээ. Энэ уул нь буга, аргал, янгир, ирвэс зэрэг ховор ан амьтдын өлгийн нутаг бөгөөд байгалийн үзэсгэлэнт байдлыг хамгаалах зорилгоор 1965 онд Ардын их хурлын тэргүүлэгчдийн 17 дугаар зарлигаар дархан газар болгосон. Улсын тусгай хамгаалалттай газрын ангиллыг шинэчлэн тогтоох тухай хуулийн Улсын их хурлын 1995 оны 26 дугаар тогтоолоор дархан цаазат газрын ангиллаар баталгаажуулжээ. Талбайн хэмжээ нь 27,448 га. Хасагт хайрхан бол Алтайн гол нуруунаас Шарга хүйсийн говиор тусгаарлагдан нэлээн зайдуу оршихуйн дээр хангайн уулуурхаг мужид арай ойр дөт боловч бас л Завхан голын уудам хөндий гүзээн тээлийн буурц хотхороор тусгаарлагдана. Хасагт хайрхан нь ихц цавчим хажуутай хурц шовх оргилтой хоёр зэрэгцээ нуруунаас бүрдэх бөгөөд хойдохыг Хасагт хайрханы нуруу, өмнөхийг Гурван богдын нуруу гэнэ. Хасагт хайрханы ноён оргил Хасагт богд уул нь 3578 м. Түүний залгаа дунд Хасагт хайрхан 3471 м, зүүн Хасагт хайрхан 3540 м байхад Гурван богд уулын богд нь 3200 м, дунд богд нь 3522 м, зүүн богд нь 3340 м-ийн өндөртэй байна. Монгол Алтай нурууны салбар уулсын ойтой хэсэг бөгөөд энд хангай хээр, говь тал, гурван бүсийн ургамал амьтан хослон оршдог. Хасагт хайрхан уулын ан амьтны аймгаар их маш баян. Энэ ууланд Монгол Алтайд тархсан ховор амьтад нутаглана. Монгол улсын улаан номонд орсон буга, суусар, аргал, янгир, хойлог, ирвэс, ёол бий. Мөн ойд хад асгаар шилүүс, цагаан уян, жирх, элбэг байдаг. Ийм учраас дархлан хамгаалж ирсэн бөгөөд сүүлийн жилүүдэд буга янгирын тоо өссөн байна. Хөрс ургамжлалтын хувьд босоо бүсшил үүсгэнэ. Гол ноён оргилуудын оройн хэсэг нь өндөр уулын бүслүүрт багтах ба энд хөвдөт, хөв тагт, уулын царам, бушилз, улалжилт, нуга, өвс ургамал ховортой нурга, асга ээлжлэн оршино. Ар хажуу дагавуудаа нэлээн ойтой, тухайлбал Хасагт хайрханы нурууны арын улиастай, аяга шанага, цорго, дэвхрэх, хавчиг, хуст, цэцэрлэг, согоот ар хорго голуудын эхэн дунд бээр нь шинсэн ойтой. Тэмээн хүзүү цагаан шулууд, шатын их битүү хорго, зүүн хойд улиастай голуудын эхэн дунд саваар хэсэг бүлэг шинсэн ой, хус улиасан төгөлтэй ойд үхрийн нүд, тошлой гэх мэт жимсний ботоос гадна жам мэдэг, сэрж мэдэг, шар хөх яргуй, хонхон цэцэг, холцсон цэцэг, дэгд, бамбай, сүд зэрэг цэцэгт ургамал, уулын хийрт аги, дааган сүүл, ерхэг, хяаг, хазаар овс, нугын шимтгэлээ, таван салаа, таргун шийр, гичгэн зэрэг ургамал ургадаг. За, энэ Хасагт хайрхан уул нь маш үзэсгэлэнтэй. Яагаад гэвэл Алтай нуруу, Монголд байдаг Монгол Алтай нуруу, Говь Алтай нуруу нь ерөнхийдөө ой мод байдаггүй. Гэтэл энэ Хасагт хайрхан уул нь тэрүүхэн тэнд 20 хэдхэн мянган га талбайд яг хангайд байгаа мэт ой мод байдаг. Үнэхээр үзэсгэлэнтэй. Тэгээд хойд талдаа, өмнөд талдаа ерөөсөө говь, элсэн цөл, тэгээд уул нуруу тийм говь говирхуу байхгүй. Гэтэл тэрүүхэн тэр хэсэгтээ ой модтой үзэсгэлэнтэй ан амьтад байна гэдэг бол үнэхээр гоё. Тийм сайхан байгалийн үзэсгэлэнтэй газар байх нь ээ. Ийшээ манай монголчууд заавал очиж аялаж үзээрэй. Говь Алтай аймгийн төв Алтай хотоос 80 км-ийн зайд орших Жаргалан сум гээ бий. Энэ сум нь үзэсгэлэнт уул нуруудын дунд оршдог хойд талаараа Хасагт хайрхан уул дүнхийдэг. Энэ уулын орчинд олон төрлийн анагаах увдистай аршаан, хангай говийн хостмол хөрсөн дээр халуун уур татуулан урсах нэн сонирхолтой харагддаг. Монголын их элсний нэгэн хэсэг нь бас энэ суманд байдаг. Энэхүү Хасагт хайрхан уулын дархлагдсан талбай нь Говь-Алтай аймгийн Шарга, Баян-Уул, Шаргалан, Тайшир сумдын зааг нутагт орших Хасагт хайрхан уулын төв хэсэг, зүүн өмнө орших Цагаан чулуутын голоос эхлэн баруун хойшоо Өлийн даваа хүртэл 22 км, баруунаас өмнө орших Өвөр хоргын голоос эхлэн зүүнээс хойшоо Улиастайн гол хүртэлх шулуунаар нь 15 км газрыг хамардаг.. Хасагт хайрхан нь усны сүлжээгээр баян нутааг оргилоос нэх авсан гол горхи хавцал хөндийгөөр урсан биелийн захад хүрч хурдас хөрсөнд шурган одоо шингэдэг байх нь. Билээр нь элсэн говь орших боловч 2200-аас 3000 метрийн өндөрт нь хээрийн бүс оршиж түүнд 100 квадрат километр талбайд нь ой мод байдаг. 3000 метрээс дээш өндөрт тагийн бүслүүр оршино. Ингэж нэг уул нь говийн бүсээс эхлэн хээр ой тайгын бүс тохиолдох нь маш ховор байдаг. Ийм болохоор би үзэсгэлэнтэй гайхалтай гэж хэлээд байгаа байхгүй юу? Хасагт хайрхан уул нь Алтай нурууны дөрөв дэх эгнээ уулс бөгөөд Хантайшир уулын баруун залгаа дундаж өндөр нь 2600 м гаруй байдаг. 80 гаруй километр үргэлжилдэг тийм нуруу байх нь. Хасагт хайрхан ууланд шохойн чулуу, гантиг чулуун том жижиг агуй хонгил бас цөөнгүй байдаг. Монгол улсын дархан цаасат газрын нэг болох Хасагт хайрхан уулын талаарх тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон гэдэгт итгэлтэй байна. Энэхүү үзэсгэлэнтэй газрыг манай монголчууд заавал очиж аялаж сонирхож үзээрэй гэж хүсье. За, ингээд энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөө. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Лайк, sub, коммент бичээрэй.